өгсний дараах ертөнц. Үнэн хэрэгтэй деважинч биш, тавч биш. Зүгээр л нэг сургууль байвал яах вэ? Анжил битсэн ертөнц байдаг нэг үхлийн дараах амьдралыг харуулдаггүй. Энэ бол амьдралдаа ямар нэгэн том харуулсалт хийсэн, шудраг бус зүйл амссан, бурхангийнхаа шуйг үзэн ядсан хүмүүсийн нас барсныхаа дараа ярьдаг тийм л газар. Энд байгаа хүмүүс бүгд нэг зүйлээрээ адилхан. Амьдрал тэдэнд шудраг бус хандсан. Хэрвээ энд хин нэгэн энгийн амьдралаар амьдарч эхэлвэл учир нь үл мэдэгдэх шалтгаанаар хаашаа ч юм алга болдог. Одоо байгаа энэ ертөнцөөсөө алга болохгүй тулд гол дүрүүд маань нэг нууцлаг хүчний эсрэг тэмцэнэ. Тэр хүч буюу тэр нэг тэнший гэж дууддаг. Манай гол дүр ямар ч ой санамжгүйгээр энэ ертөнцөд зэрдэг. Толгойдоо хүнд гэмтэл авч нас барсан учраас өмнөх амьдрал гэхэр юм огт зандаггүй. Ингээд тэр алга болохгүй тулд тэншигийн эсрэг дайдаж буй бүлэгт орсноор үйл явдал цааш үргэлжилдэг. Энэ анимихэндээ зүгээр л энгийн сургуулийн амьдрал тэгээ баг зэрэг хөгжилтэй тийм мэдрэмжийг мэдрүүлдэг. Гэхдээ ангийнхын хэрээр үнэндээ энэ бол амьдралдаа хамгийн их харамссан хүмүүсийн тухай үг гэдгийг ойлгуулж амьдрал, үхэл, харамсал гэж яг юу вэ гэдгийг танд бодогдуулж эхэлнэ. Цаашлаад үйл явдал өрнөхийн хэрээр алга болох гэдэг нь үнийн хэрэгтэй муу зүйл биш. Харин ч дутуу хүслээ гүйцээж дараагийн амьдралдаа очих үүд юм байна гэдгийг аним маань бидэнд ойлгуулна. Монголын үстэй тэнши маанч энэ бүгдийг анханасаа анзаарчихсан бүгдд нь туслахыг хичээж байсан байдаг. Тэгээд л жирийн хүүхэжийг байлгаж өөрсдийг нь хүлээн зөвшөөрлөхийг хүссэндээ сургуулийн төрөм зөрчид байгаа манай хэдийг аль чадаараа бойлуулахыг хичээнэ. Гэвч манай хэд тэнши хүмүүсийн алга болгодог гэж ойлгосноосоо болоод тэдний хооронд тулаан, баргал, дайн гэд хэлчихэж болохоор зүйл өрнөсөн байдаг. Цаашдаа алга болох биш дараагийн амьдралд очих гэд ярихгүй бол жоох эвгүй болоод байгаа байхгүй юу. Тэгээ ярьчээ за. Бас тэгээд Монголын үстэй охиныг маань Канада гэдэг тийм болохоор нэрээр нь дуудъя. Энэ бүхнийг анзаарсан хамгийн ихний хүн манай гол дүр Отонаши Юзүрү байдаг. Энэхүү Отонаши Канада хоёр нийлэн бусдыгаа шинэ амьдралд үтгэхээр хамтарч эхэлнэ. Анжил битс бидэнд үхлийн тухай биш. Амьдрал шудраг бос байсан ч хүлээн зөвшөөрч зааш явж сурах хэрэгтэйг зааж өгдөг. Дөрүүдийн тухайд тайлбарлая. Энэ удаа гол дүр маань нэлээд чухал учраас хамгийн сүүлд нэрье. Эхний дүр бол Ивасава. Манай хамтлагийн ахлагч тийм манайхаа энэ анийн дээр дуунууд нь үнэхээр гоё. Тэгтээ даанч копирайтаас болоод энд оруулж арай л чадахгүй бах. Ивасавагийн аав ээж нь байнга ирэлддэг гэр бүлийн хүчирхийлэлтэй орчин төссөн. Багада авсан тархины гэмтээсээ болж нас бардаг. Харин энэ ертөнцид Girls Dead Monster хамтлаг байгуулж амьдтай хийж амжаагүй зүйлсээ хийж чаддаг. Ивасавагийн хамгийн том мөрөөдөл нь алдартай болох биш. Зүгээр л хин нэгэн түүний дуу үнэхээр чин сэтгэлээсээ сонсоосой гэж хүссэн. Тэр бол энэ анимд ирэх хамгийн ихэнд өөрийн хүслийг гүйцээж дараагийн амьдрал руугаа явдаг нэгэн. Юри. Гэртэн дээрэмж дайран урж охиныг 3 дүүгээр нь барьцаалж үнтэй юм олж ир эсвэл 10 минут тутамд нэг дөвчийн хөнөн гэж сүрдүүлдэг. Гэвч тэр үед жоохон байсан Юри юу ч болоогүй бөгөөд цагдаа нар ирэхэд аль хэдийн 30 минут өнгөрсөн байдаг. Тэр бол энэ амьд үлдэх салааны ахлагч ийм зовлонтой амьдрал өгсөн ертөнцийг уучлахгүй. Дахиж хэн ч ийм шудраг бус зүйл битгий хамсаасай гэж хүссэн нэгэн. Хината амьдралаа зориулсан хамгийн чухал тэмцээн дээрээ яагаад ч юм маш амархан бөмбөг барьж авч чаддаггүй. Отонашид хамгийн их нөлөөлж бодит байдалд ойртуулж өгсөн. Хината өөрийн мөрөөдлөө алдсан ч Отонашитай хамт өөр бусдын мөрөөдлийг биелүүлэхэд тусалдаг. Түүний дараа юу вэ? Хайлтхан харахад чанга дуутай жижигхэн ядархаатай дүр юм шиг санагддаг ч юу бол энэ аниме хамгийн гонигтай дүрүүдийн нэг. Тэр багадаа маш хүнд усалд орж бүх биеийн саажилттай болсон. Түүний мөрөөдөл зүгээр л жирийн охин шиг амьдрах. Тэр хүслийг нь Отонаши Хината хоёр биелүүлж өгнө. Над чиг нэгэнтэй хинч гэрлэхгүй гэдэг үгээр түүний жинхэнэ хүсэл зөвхөн хайрлагдах байсан гэдгийг харуулдаг. Харин Хината түүнд гэрлэх санал тавьснаар Юи дараагийн амьдралдаа хүрч чаддаг. Гэхдээ энэ дээр нэмээд би яг үдсэн хүний хувьд хэлчихье.
Хинатагийн тэр санал бол яг тухайн нөхцөлийг харуулсан тийм хөнгөн худлаа биш байдаг. Харин ч чин сэтгэлээсээ эхэлсэн байдаг. Энийг аним дээр ер нь их гоёор гаргадаг. Өөр гоё дөрвч гэсэн байгаа. TK, Naoi, Shina. Данч цаг алга. Отанаши юусерөө бол энэ ертөнцид юу ч санахгүй сэрдэг дүр. Яг л бидний шиг багаар энэ ертөнцийг таньж мэддэг. Гэхдээ айжмаар дурсамж нэргийн ирэхэд жинхэнэ өвдөлт эхэлнэ. Бата дүүтэйгээ хойлох навссан ч дүүн хүнд өвчтэй болж нас барсны дараагаас тэрээр би бусдад тусалдаг хүн болно гэж шийдээд энж болох мөрөдөлтөй болно. Олон жил хичээсэн ч нэг өдөр метроны осолд ордог. Хоёр талын хонгол битүүлэгдэж гарах ямар ч боломжгүй харцдаг. Гэсэн ч Отанаши хүмүүсийг тайвшруулж, шархацсан хүмүүст тусалж амьд үлдэхийг хичээдэг. 7 дахь өдөр дээрээ Отанаши өмнө авсан шархан хүндэрснийг мэдэж эрэгтний донор болох картаа бүгэлдэг. Би өгсөн ч хэнийг нь амьдралд хэрэгтэй бай гэсэн хүчтэй бодол. Гэсэн ч тэрээр аврагдахаас яг өмнөхөн нас барчихдаг. Канадэ бол ерөөсөө хүмүүсийг алга болгодог тийм шиг биш. Харин ч тайван явахтан тусалдаг ганц чимээгүй нэг нь байсан. Тийм, эсрэг бол ерөөсөө биш. Канадад нэг хүнд баярлаа гэж хэлхийн тулд өргөлж хүлээж байсан байдаг. Амьдтай зүрхний өвчтөй байсан түнд шилжүүлэн суулгасан тэр зүрхний эзнийг би амьд үлдэж чадсан тиймээс түнд баярлаа гэж хэлэх ёстой. Канадагийн баярлаа гэж хэлхийг хүссэн хүн нь би өгсөн ч хэнийг нь амьдрал хэрэгтэй бай гэсэн бодлыг тээсэн нэгэн. Тэрээр Канада зөвхөн Отанашид баярлаа гэж хэлхийн тулд энд ирсэн болж таардаг. Энэ бол Анжел Бизнес анимын хамгийн гайхалтай хэсэг. Тэгээ Канада Отанаши хоёр бол нэг нь нөгөөдөө амьдрал өгсөн, нөгөө нь тэр амьдралыг одоо учиртай болгосон. Аним дээр энэ хоёрын chemistry-г ер нь бол айгүй гоёор багаар дотносож байгаагаар харуулдаг. Жишээ нь нэг аваар биш чихэн нэрээр нь дууддаг болж болоод ер нь бол айгүй өөрхөн. За тэгээд таад маань яг үдчихэд айгүй гимгүй аним шүү за. Тэгээд дурддаг олон гой хэсгүүд байгаа. За тэгвэл цаашлаад онцлог хэсгүүдийг ярив. Тийм. Энийг ярихаас өмнө хэлэхгүй бол марцчаад идэв. Доороо лайк саб бид нар товчнууд юу гэдیں те. Тэрийг ер нь бол дарчвал зүгээр идэв л шүү. За эхний хэсэг манай газар дорох бүлгөмрөгөө орох гэсэн чинь өрхнүүд нь итгэхтэй хэвээрээ байж дээ. Юу байдаг вэ гэхээр эхнийх нь аврах домжвол араас нь хүн. Тэгээд кинонд гардаг шиг хідээсэг болгодог лазер. Таазан доошлно. Шалан цөмөрч доошоо унана, өөрөө гүсэн автолно. Тэгээд 7 мөнгөлөг усан дээр хөвөлд. Тинтх. Манай энэ хөрхөн зөөс дуртай тэрнээсээ болоод өвчж байгаа. Өрх болгон дээр нэгээр өвсөр агаад сөөлд манай энэ хоёр л үлчнийг хөрхий. Тэгтээ аль хэдийн өвцөн болохоор жон байж байгаа л буцаад амилчдаг л доо. Хоёр дахь удаа энэ бүлгөмрөг орох хэрэгтэй болоод энд нь Канадагийн хөлбруудтай таарна. Яг л урдын адил нэгээр амиа золиослоод цааш үргэлжлэнэ. Тэн дээр айгуу гоё заяа. Нэгээр амиа золиослол очоод өгөхөд байгаа шүү дээ. Тэгэл өөх болгонд нэг нэрийн дутаалаа урьдлал. Канадад сэтгэлээ хэлцэлдэг баачгаа болохоор шууд ховстод амийн орлуулдаг байхгүй юу? Тэгснээр дараах дээр за би очиод өгөхий гээл очиод өгсөн чинь хинч юу гэж хэлдэг нас. Энд болохоор манайд хөвөлдөж жагаад Канадаг сурагчдын зөвлөлийн дараагаас ноцруулах хорон арга сэддээ. Яг вэ гэхээр шалгалтын дээр Канадагийн материалыг сольж дүнгээр нь шалтгаалж огцруулах байдаг. Тэгээ шалгалтын үеэр нэгээр анхаарал татаж Канадагийн шалгалтын материалыг сольно. За юу болох вэ гэхээр аврах том улсын мод алхаж гэнэ гэж орлоо. Булчингаа гайхаж нүцгэлнэ. Даанч тэгээд нэг иймэрхүү тэнэг үйлдэлд нь хэний ч анхаарал сайрнахгүй л дээ. Тэгэхээр яадаг вэ гэхээр Юригийн бие төлөвлөгөө буюу сандалтанд байрлуулсан пуужинг нисгэж манай эдийг тааз мөргөлдөг. Тэгээ энэ нөхөр айгүй хэцүү заяа. Канадад хайраа илчлэн даанч тэгээд Канадын эргэж харах чигүүгээр цаг газраа зөв сонгосноор
Хамгийн ихэнд тааз мөргсөн Хината дахин нисэж байгаа юм да. Тэгээ яагаад гэсэн чинь заяа. Оёма аль хэдийн зүрхэнтэй хангалттай шарах авсан штэ гэж идэв. За ингээд Канадыг буулаад авчвал илүү дээр нь гэж найзсан гэсэн бүх зээл тийм амархан байхгүй л дээ. Дараагийн сурагчны зөвлөлийн дарга Наои гэд ховс ашиглаж чаддаг нэг хүний эвгүй баачгаа гараад ирнэ. Тэгтээ энэ хүний ярьж хийж байгаа нь бүр амар эвгүй заяа. Би энэ ертөнцийн бурхан нь болж та нарт 50 амьдрал өгнө гэдэг. Тэгээ яах вэ? Тэгээд овчондоо л зүгээр ховсдож биелүүлсэн хүслийг нь хоромжоор биелүүлж тэгээд дараагийн амьдрал руу хүчээр л явуулна гэсэн үг л дээ. Тэгээд заншил ёсоор одоо нашийн маань цохож унагаагаад ухаарлын хідүүг шийдснээр Наоиг тэр бала бодлоос нь аварч байгаа мөө. Тэрнээс хойш айгүй хөөргөн заяа. Отонашисан гэл манай хүн бүр айгүй сайн болцсон. Хүндлээд ер нь их айгүй дажгүйдэр болчтой. За тэгээд та нарт ярьж өгөх сүүлийн сцен бол бүгд харуулслаад авч дараагийн амьдрал руу явж хамгийн сүүлд үлдсэн нь Юри, Хината, Наои, Канада, Отонаши 5 үлдсэн байдаг. Канадад явхаас өмнө заавал хийх зүйл байгаа гэдээ дагуулж явсан газар нь сургуулийн зааланд бэлдсэн төгсөх ёслолын арга хэмжээ байдэ. Бүгдээрээ ёслолын дуугаа дуулж төгсөлтийн дипломоо авч нэгээрээ салах ёс хийгээд дараагийн шинэ амьдрал руугаа явцгаадаг. Тэгэл эцэст нь мэдээж манай хоёр үлдэнэ. Гарч байгаа алхах өнтер гэл энэ хөөрхөн. Энэ үеэр Отонаши манай юзерөө маань Канадад сэтгэлээ хэлжилж бас нэг санал тавьдаг. Тэр нь энд хэсэгтээ цөвөлдөж араас ирэх өөр бусдаа заад сүвлэх тухай байдаг. Харин Канадын энэ үеэр өөрийн хамгийн том хүсэл буюу Отонашид өөрт нь баярлалаа гэж хэлэхэд тулд энд ирсэн гэдгээ хэлдэг. さっきの言葉もう一度言って。そんな嫌だ。奏が消えてしまう。ゆずるお願い。そんなことできない。ゆずるあなたが信じてきたことを私にも信じさせて。生きることは素晴らしいんだって。ゆずる奏、愛してる。ずっと一緒にいよう。ありがとうゆずる。ずっと一緒にいよう。ありがとう。愛してる。奏、すごくありがとう。奏。愛してくれてありがとう。消えないでくれ。奏。命をくれて本当にありがとう。 За тэгээд энэ үеэлснээр Канада маань энэ ертөнцөөс явж дараагийн шинэ амьдралдаа очиж байгаа. Яг сүүлд нэг сцен гардаг л та. Тэр мэрийг тэгээд цааш нь илүү сонирхолтой өнцгөөс нь энэ Анжел Битс гэдэг анимын тухай сонсомоор байвал баруун дээр эсвэл энэ гол харагдаж байгаа бичлэгээр ороод ир. Тэгээд цааш нь өргөлжүүлцгээе.